нийслэл Улаанбаатар хотыг бүсчлэн хөгжүүлэх эмнэлэг, сургууль цэцэрлэг, эрүүл аюулгүй ногоон байгууламж, соёл спортын үйлчилгээг иргэн бүхэн 20 минутын дотор өөрийнхөө амьдарч буй орчиндоо зайлшгүй авах шинэ стандартыг хуульчлан тогтооно. Энэ томоохон суур болсон дэд бүтцийн асуудлуудыг засгийн газар сонгуулийн дараа хөрөнгө оруулалтын асуудлыг бүтэн шийдвэрлэх болно. Энэ бүтээн байгуулалтын ажлын хүрээнд бид хотын төвийг хөшгийн хөндөйтэй сонгосны бодолтойгоо дэд бүтцээр холбон гэсэн үг. Нийслэлийн их баг тойруу 700 орчим га. 700 орчимын га донд төрийн нийт эрх мэдлийн 90 орчим хувь төвлөрч байгаа. Тийм учраас нийслэлийн төвжирэл бол эрх мэдлийн төвлөрөл юм а гэсэн улс төрийн дүгнэлтийг ерхий сайдын хувьд хийж байгаа. Тийм учраас төрийн энэхүү эрх мэдлийг задлаж их баг тойруу түшгэлсэн нэг тулгуурт хотыг олон тулгуурт болгож иргэн бүхэн, ховын амжилт бүхэн маш хялбар үйлчлэгээ авах энэ боломжийг ийм Монгол төсөлтөд уялдуулан цахим инновацийн томоохон төв байгуулснаар шийдэх болно гэж үзэж байна. Ард түмний ёдолт